Тэр ч бас аштайхан чимэгтэй сонсогдож штэ. Тэ. Арц намыг байгуулж улсын бас намын дарахын аваад энэ намыг ор хоромжтой, ойч хаягтай энэ айлын өр хүүхэд нь хариуцлагатай ажил хэрэгч болгож болно штэ. Тийм дурчлаг байна. Тэрэнд одоо нэх датхал задах юу гэдгийг а энэ зааланд байгаа за ер нь бүгдийг таньдаг тань. Тэ. Хоёр нам тарайлтаа гэж болохгүй. Гэхдээ 20 намд ч байсан ядын тэр чэрчил 10 хэдэн удаа нам сольд намын даргаас сольж 40 жил англиг удирдсан юм бэ тэ. Тэгээ буруутсан юм юу байгаа юм. Тэ. Миний ээж аав бүгдэрэг Монгол Ардын хувьсгалт намын гишүүд байсан. Тэглэгээ яатсан. Хүн үжил бодлоо бол өглөө унсаа шинжилж болно шүү дээ.